Sondern mein Heimatum und der Lohne groß. Dulla haben bei mir sehr. Der Titel haben und nicht groß. Zerranzerin. Zerranzerin. Zerranzerin, jo. Nehmen. Nehmen. Du bist in den Ding. Nehmen. Das ist jetzt. Das ist noch der Mund. Das ist die Nügel schon, meine. Мана хин гэсэн мана ээж төсөлдрөө маань авчижсэн. Тэгээ нэрс. Хамгийн шин гэж чи. Тэгээ талчи. Оо, ой бай. Няраа утж анжааг. Өөртөө л талцсан. Үзг гэжсэн өглөө зав гараа. Би энийг энэс арайны хоёр английн ном аваад гэдэг яваад тэгээд завгүйсэн. Тэгээд яваад байгаа. Тэгээд ингэ талчи. Нэг гээд нугас гэж байна. Ингээд нугас. Галуг зам гэж нугас. Яг юм нэг. Нэг нэг. Нэг хоёр гаш тий, тэ. Хоёр нь энд. Зав хоёр. Зав хоёр. Хоёр. Би өмнө бичлэгэн дээр үг өчтөрөө илүү за нэг хэлээ зэмдгүй юмдгүй өчтөр илүү өчтөр ч илүү зэмдгүй юмдгүй өчтөр л ага тэр өдөр нэг өглөөний хайлсан өссөн бисэн тэрэг айдж байгаа тэрэг шинээр нь задлаж байгаа тэрэг тавьсан байгаа гэдэг үг өнөөдөр үл тавьгаа. Тэгээд би тэрэ бас өнөөдөр тавина гэж өчөж байгаа өглөө би юм яваа. Тэгээд читгэе. Гадны нөгөө доор ингээ машин руу яваад байдаг байхгүй. Ингээ цангны доор ингээд машин руу яваад байдаг. Тэгээд дуу болсооч. Эсвэл маний имэйл нь болсооч байхгүй. Тэ? За тэгээд тэгээд хачин бичэн байгаа яг англи юм байна. Нэг нь улаан, нэг нь цэнгэршүүтэй хоёр гэдэг. Нэг улаан нь нэг тутай, харин цэнгэр нь хоёр тутай байна. За энэ л хоороо clear 3. Энэ бол жүрж. За ингээд тоолцоо 1 2 3 4 5 1 2 3 4 гэдэг. Тавай. Чи жүрж гэсэн байна. Жүрж. Энэ болохоор машин 5. Та та энэ болохоор чиний машин гэж байна 6. Энэ 10-ийн тоогт юм шигш. Энэ ах миний ахны гэж байна. Гэтийх яг. Энэ зүгийн 7. Би 220 дугаар өчтөр миний битгэлээ 7 дугаар төсөөлсөн гэдэг. Нэг 7 тоо гэдэг өчтөд бол нь шээ. Эсгэл холон, эсгэл холонгоо гэдэг өчтөд. Манай өвөө минь нөгөө Чингис хааны их нэрийн хүмүүс нэгэд тэгээд хадин нэр өгсөн баг. Энэ нэр маань үнэн да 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 гэдэг ба. Хаши. Үс аро гэж бай. Ахин амар таах юм байна. 11. Гэтэл. Би талын нэг ногоос эсэ хойлохоор юм юу эсэ. Юуса тэгээд 3 дахь нь лэрсэн тэгээд гэрсэн 3 дахь нь лэрсэн 4 дахь нь жүрсэн тавтхан машин байсан. 6 тон ачааны машин байсан. 7 тон нөгөө юу байсан зүгээр байсан. 8 тон нэрвэхээ. 9 тон товчро 10 тон гамалгаа гэдэг ачаа тэх юм байна шүү. Байхгүй юм байна. Тэгээ нэмээд цаа хүүхдэд та баярлаа.